Ром дүргээр хэмжигчтэй 7 оногийн гол хууль явдлыг томилж өргөдөг дефакто том нэвтрүүлэг эхэлж байна. Студид эдийн засгийн чараас сайхан үзэгдэл байна. За манай нэвтрүүлэг та бүхэнд Feed Television болон Жаргал Дефакто гэсэн Facebook хуудсаар шууд хүрч байгаа. Та бүхэн зургатаар үзэх боломжгүй бол онлайнаар үзэх боломжтой шүү гэдгийг хэлэх гэсэн юм аа. За ингээд өнөөдрийнхөө сэдвүүдтэй танилцгаая. Нүүрсний салбарын Call Mongolia 2018 чуулгуулцт боллоо. Мөн уулуурхай салбарын Discord Mongolia 2018-с чуулгуулцт өнгөрсөн 7 өдөрт болсон байна. Монгол Улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулга бүхий өргөөг төрж хилжүүлэн авсан санал гарлаа. За ингээд эхнийхээ сэдвээр орцгоё. За манай эхний сэдв маань өнгөрсөн 7 өдөрт болсон хоёр том чуулгуулцлын нэг. Эхнийх нь одоо Call Mongolia гэж энэ жил босноор 8 дахь жилдээ болж байгаа 2018 оноос эхэлсэн. За энэ 10 оноос эхэлсэн. За энэ чуулгуулцлын гол онцлог бол яг нүүрсний салбарыг тухайлан авч үзээд энэ салбарын одоо бүх стейкхолдер гэж яддаг оролцогч талуудыг оролцуудаад энэ салбарыг яаж одоо өрсөлдөх чадвартай болох вэ? Яаж одоо илүү бүтэмжтэй болох уу? Яаж энэ салбарыг өгөөжийг нэмэгдүүлэх үү гэдэг ийм зорилгоор хийдэг ийм уулзалт байгаа. За энэ уулзалт нь манай өмнөд хуршиус гол одоо бидний хэрэглэгч бас өмд хөршийн болон төлөөлөгчд эрдгээр онцлог. За энэ удаагийн чуулгуулцт нь болохоор ерөн зүгээр яригдсан юмд бол за Монгол улс бол өрсөлдөх чадварын хувьд бол тийм сайн биш байна. Манад бол өрсөлдөх энэ хүрээнд бол одоо Орсын холбооны улс гэсэн том хүчтэй өрсөлдөгч бий боллоо. Гэх мэд одоо энэ салбарын бас л өмнөх жилүүдэд яригдсан асуудлууд энэ жил дахиад яригдлаа л да. Тэгэхээр ер нь яг энэ салбарын одоо энэ удаагийн чуулгуулцтын онцлогийг та ер нь юу гэж харав? За үгүй яг энэ салбарт чинь ингээд нэг илэн далангуу уулзаад ярьчих юм механизм хэрэгтэй байсан. Тэр орон зайг нөхөд энэ байгууллага энэ Call Mongolia гэж хийж байна. Энэ удаадаа болохоор бас урдынхаа айдаар илэн далангуу ярьдаг учраас том хүлээлттэй байсан. Олон асуудлууд байгаа, яа шийдэж байгаа юм бэ гэдэг. За нэгдүгээрт ер нь бол энэ нүүрсний бизнесийг бол уул уурхай гэхээс илүү логистикийн бизнес юм байна гэдэг ухаар л бий боллоо гэж зохион байгуулагчид нь онцолж байсан. Тэгээд ер нь одоо үүнээс хойш энэ чуулга дандаа өрсөлдөх чадварыг нэмэгдүүлэх. Тэвэр логистикийн оновчтой болгохыг чиглэгдэж болно гэж хэлсэн. Цаг алдаж байгаа гэдгийг ярьсан мэдээж. За нөгөөх нь болохоор энэ хятадын талтай хамтарч зохион байгуулсан гэж хэлж болно. Яагаад гэвэл энэ дэр хятадын нүүрс тээвэр түгээлтийн холбооны ерөнхийлөгч хятадын үндэсний нүүрс ассоциацийн эдийн засаг хариуцсан ерөнхий захирал Ян Сян Фэн гэж хүн оролцсон. За энэ хүн бол өөрөө яг юм хятадын өнөөдрийн салбарын тухай аж байдлын тухай дэлгэрэнгүй ярьсан да. Тэгээд үнэхээр өрсөлдөх хэрэгтэй шинээр хүмүүс тоологч нар бий болж байна гэдэг. За дараагийн нэг мэдээлэл болохоор Эрдэнэс тавталгаа компани хувьцаагаа олон улсын зах зээл дээр гарганаа гэдгийг хэлж байгаа. Эрдэнэс тавталгаагийнхан бид өрөөд орцсан гэж хэлж байгаа. Нөгөөх нь таны хэлснээр нөгөө Орос том өрсөлдөгч болж байна гэж мөр бодлого тагаар. Тэгэхээр энэ одоо манайх зүүн тийшээ тавих төмөр зам Орсын хил дээр очиж тэр цаад Владивостокоор дамжих тэр ачаал энэ тэр улаан нэмэгдхийг л хэлж байгаа юм да. За тэгэхээр бас өнгөрсөн жилүүд яригдчихсэн дид бүтцийн асуудал чинь энэ дахиад яригдлаа. Ер нь дид бүтцийн асуудал дээр сайжирсан зүйл гарсан уу? Ер нь ямар нэгэн байдлаар дахиц байна уу? За яг хоо. Тэр нөгөө нэг одоо байгаа тэр 5-7-оос хил хүртлэх замынхаа консессийг хин нэгв яг хоо манай компани танай компанигээ хэрэлдээд үдэж жил боллоо шүү. Нөгөө 50 зам нэмсээг судалдаж авсан 10 жил болцсон. 5-6 газар гимцэн энэ жил үеэр бүр юм осны байдланд би болгосон. Осол олон гарсан. Тэгээд шин зам тавина гэдэг нь бол зарчмын хувь шийдсэн. Концессээ байгуулсан юм байна. Тэрний онгоцны шинэ онгоцны буудлууд руу зам тавьж байгаа одоо энэ хятадын компани үргэлжлүүлж хийх юм байна. Монголын Дардан говь гэдэг компанитай хамтарч 360 сая долларын концесс гинэ. Энэ концесс гэдэг маань эдгээр өөрсдөө 360 сая долларыг гаргаад бариад ажилуулаа буцаагаа дараа нь төр төхөр ийм юм байна. Онцлог нь 2020 он гэхэд дуусна гэж мэдээлж байгаа нь сонирн байсан. За өөр нэг онцлог бол тэр төмөр замын концесс дахиад байгуулагдаагүй. Зүгээр яг компани энэ гэж байгуулсан төмөр зам компани. Тэр төмөр замаас тэр Зүүн Баян уруу төмөр 5-7-оос Зүүн Баян уруу төмөр зам тавина гинэ.
сайн шандараа дамжуулаа тавьж байгаа юм уу юм. Энэ удаадаа шууд зүүн баян тавьж байгаа юм ойлгомжгүй юм юм ярьсан байлээ. 460 км газар урт төмөр зам тавина. 1.1 тэрбум Америкийн долларын хөрөнгө оруулалт хэрэгтэй гэж байгаа. Энэ хөрөнгө хөрөнгө шийдэггүй байгаа. За мөн өөр нэг онцлогоо нь царгийнхаа асуудлыг шийдэггүй байгаа гэж яриад байгаа. Энэ юу гэсэн үгээр хөндлөн төмөр замынхаа царгуудын асуудлыг шийдэггүй урдаас орж ирж байгаа экспортын зориултаа нарийн төмөр замаар байна гэсэн бодлого гарцсан байдаг. Гэтэл зүүн баяас урагшаага тэр ханг гээд газар руу бугт руу шууд орд төмөр зам тавих гэдэг юм байна. Тэр төмөр замч бас нэг 260 км явж иж тавина. Тэгээ одоо энэ салаа төмөр зам нь болохоор мэдээж энэ тал нь болохоор нарийн төмөр замаар ер нь төмөр замын бодлого дээр яг нэгдсэн бас юм шийдвэр гарчаагүй юм шиг яриад байгаа байхгүй. Тэгэхээр энэ нүүрсний салбарын хувьд бол онцлогтой салбар, за эдийн засгийн одоо бизнес цикл гэж ярьдаг юм одоо өсөлт буурлт ихтэй. Ер нь энэ нүүрсний одоо салбар, ялангуяа нүүрсний энэ зах зээлийн ирээдүйг ер нь та гэж юу гэж харж байна? Ойрын болон холын ирээдүйг. Тэгээ энэ бол ингээд мэдээж хэлсэн мөчлөгтэй бизнес өсөж буурдаг үнэн. Одоо ёроолдо үн ингээд хамгийн их буугаа жоох өс хандлагатай болоод эхэлсэн. За энэ бол 4-5 жил үргэлжилж ирдэг юм процесс. Энэ хооронд нь бид нар энэ зам аавгийн тавьж амжуулаараа олон нүүрс гарах байх. Яг их нүүрс гаргаж яаж өрсөлдөхгүй бол одоо нүүрснийхээ хэмжээгээр өрсөлдөдөө шүү дээ. Хятад улс өөрөө нүүрсний хамгийн их авдаг, хамгийн их экспортлог, хамгийн их хэрэглэдэг орн байгаа байхгүй. Экспортлогтой юу Япон руу ихээхний экспортлог юм байна л да. За тэгээд тийм учраас энэ за автозам тавигдана гэж энэ 2020 он гэхэд дуусчих юм байна. Бом төрөвжүүлнэ, бугт руу шинэ за автозам тавина гэж ярьж байна. Гэтэ амжихгүй байх ойрдоо. За ер нь болмод нэг одоо нэг 30 орчим сая тооны гаргаад байж тийм ч нэг 50 орчим болоод ирэх байх. За нэг талаас кокс шид нүүрсэн дээр бол хөрөн нүүрсийг бол захиргаан болгох мөн түлш болгох энэ төсөлд үргэлжлэн гэж хэдэ сая Кол Монголиагийн үе бүх дараа зэрэггүй ярьж байна лээ. Гэхдээ энэ бол зөвхөн газрын тосны үн их өндөр болчихвол энэ нүүрсээрээ түлш гаргах нэг CTL call to liquid гэд тэр нь одоо юу гэдэг юм бол ашигтай байдаг. Энийгээр бол одоо үргэлжлэж байгаа төр орхицсан 3-аас 4 том төсөл явж байгаа шүү Монгол. За нөгөө төгс нэг чухал зүйл бол ирээдүйд би энэ эрдэнэс тавталгын 30% гадаадад дотоодын зах зээл дээр гаргана гэж ярьж шүү дээ. Энэ асуудал бол яг бай энэ дэр болохгүй Монголд ердөөсөө болдгүй юм нь болохоор нөгөө удирдах нь шүү дээ. Сонгуул болоод өөр намаа гарчих юм бол ахаа удирдлагын солидөг. Тэгээ удирдлагын улс төржүүлээд идэг ийм компани тууцсан. Тэгээд бүх хувийнх нь 30% авчгаа тэгээд юу ч бодож тэр хүмүүс нь суухаа гэдэг асуулт гарч ирээд байгаа байхгүй юу? Яг тэр 70%, 50% нөөц эзэмшээ 55 босны хүмүүс нийлээд ингээд 70% нь тэр өөрөө шийдвэр гаргаад байх юм бол тэгээд одоо тэр гэдэг маань өнөөдрийн энэ хэдэн байгаа хүмүүс биш шүү дээ. Энэ чинь дараагийн хүмүүсийн тухай яриад шүү дээ би. Тэгээд тэр хүмүүс нь гарч ирэхээ энийг бас яаж ч болох юм мэдэхгүй манай энэ өдөрдөгүүд ч одоо ингээд өөрсдийнхөө ашигтай биш бол ажил хийхгүй байгаа шүү дээ. Тэгээд салчаад холчаад ингээд байгаа тэрийг устэн бий хэрэгтэй гэж бодож байна. Тэгэхээр ер нь энэ салбарын өрсөлдөх чадварыг нэмэгдүүлэхэд төр засгийн зүгээс одоо яг одоо юу хийх шаардлагатай гэж төмөр зам барих хэрэгтэй байна яаралтай. За тэр урагшаага гарч байгаа бүх төмөр замаа нарийн царгаар гэдгийг тогтох хэрэгтэй. Болжгүй Хятадтай хамтарч байгуулах хэрэгтэй. Эрсдлийг хамтарч үүрэх хэрэгтэй. Тэр баярсан хүмүүс нь авж байгаа хүмүүстэй нүүрсээрээ бензин юугаа төлбөрөө өгнө гэдгийг л тогтсон схем хийхгүй бол бид өөр тавиад баахан төмөр зам барьчдаг, цахилгаан станц барьчдаг, дараа нь үрсэж явахгүй. Далаалам ирсэн байна гэж хаачих юм бол тэгээд ингээд ийм маягаар эрсдлийг хамгаалах нь бол хятадтай хамтран ажиллах. Ер нь энэ Орос хятад гэх хоёр том гүрний дунд байхдаа бид нар хоёуланд нь төмөр замаа тэгвэл хоёуланд нь хамтарч ягаад хамтарсан хоёр талын төмөр замтай болох. Хятадтай холбосон бүх төмөр замаа нарийн төмөр царигтай болгоод Оростой гарч байгаа бүгдэрийн өргөн царигтай болгоод нутгийн гүнд нь тэр царигаас цариг руу шилжүүлэх бүх ачаа тээврийн ажлыг Монголын үндэс компаниуд авах юм бол бид нар маш том үйлчлэгээний мөнгө бий болно гэж шимдэглэх хэрэгтэй. Нөгөөх нь Хятад Орос хоёр бол дэлхийн 2-3 дугаар хамгийн том төмөр зам. Энэ хоёр хоорондоо төмөр замынхаа царг нь 85 мм зөрүүтэй. Энэ 85 мм-ийг арилгах гэж бие биенийхээ стандартыг хэзээ ч хүлээж авахгүй. Хулаж явах боломжгүй тийм том учраас бид нар энд үйлчлэх ийм дундын ийм сэлгэх ачаа тээврийн логистикийн цөв байгуулалтын зүйтэй байх гэж бодож байна. Аа. Дараагийнх нь асуудал бол тэр ококсч цог нүрсийг угаах үйлдвэр нэмж байрна гэхдээ эхлээд одоо эднес ресурсын 15 сая тонны тэр боох угаах тэр хүчин чадлыг бүрэн ашигла дараа нэмэх маягаар ийм модулны зарчмаар явах болов уу гэж хүлээж байна. За хамгийн гол нь манай энэ бидний нүүрсээр ярьж байгаа нүүрсүү Монголын экспортын 30% 40% ганцаараа
Тэгэхээр нүүрсийг бушуухан өндөр стандартны хурдан өндөр үнээр зарах бол асуудал чухал. А одоо энэ замынхаа байдлаас, бомбтынхаа байдлаас болоод энэ 10 тонн дээр 10 доллар алдаж яаг 10 тэрбум доллар алдлаа гэж мэрэгчлэнүүд хэлээд байна лээ. Ноо явж явж энэ бүхний хийж байгаа зүйл бол Монголын улс төрчлөлт юм л да. Тэгээ нэг төр засаг нь гараад нэг арай том мэдлэлтэй хүмүүс гарахаараа нөгөөгөө үүсгээд ингэсээр байгаад энэ барьж зам барихгүй. Өнөөдрийг ярьж байгаа юм ч гэсэн дараагийн нам нь гарч ирээд цааш аавж явахыг бол тэрийг бол баталгаа байхгүй л байна л да. Тэр эрдсийн бирж байгуулна гэсэн бас нэг юм ярьжсэн. Энэ нэг та ер нь хэр бодтой хэр бүрхтэй гэж яг ер нь эрдсийн бирж за энэ тухай бол яриад л байгаа. Тэгэхээр ийг би тэр нөгөө юун дээр бэлдэж байгаа дараагийн асуудал дээр тэгтээ яг энэ тухай тэгтэн ярьчих хойлоо. За ингээд хоёр дахь сэдвэр орой. За нүүрсний салбарын кол Монголиа чуулгуулцсны дараа бас Discover Mongolia гэсэн нэг үнжил үү? Нэг үнжил хоёр өдрийн бас юм уулзалт болсон. За энэ одоогийн уулзалтаар болохоор татвар хууль иргэцэн шинжилэл, хөрөнгө оруулалт ба одоо хөрөнгө оруулалтын сангууд, нийгмийн оролцоо гэсэн юм гурван бүлэг сэдвийн хүрээнд бол одоо хилцүүлгүүд өрнөсөн. За энэ чуулгуулцлыг одоо ингээд хөндлөнгөөс нь харж яхад бас л өмнөх одоо болж исэн чуулгуулцдаас бас нэг ялгарахгүй юм чиг тийм байдал бол харагдж байна л да. Та оролцсон хүний үед юу гэж харж байна? За энэ 16 дахь жилдээ болж байгаа юм. Эний онцлог нь бол энэ Монгол хөрөнгө оруулалт уул уурхайтай холбоотой бүх хүмүүс оролцдог. Энэ удаа яам бизнесийн зүйл үндэсний уул уурхай ассоциац хамтар зохион байгуулсан. Нэг онцлог нь бол энэ Монголд үйл ажиллагаа явуулдаг. Тэгээ хувьцаанд дэлхийн хөрөнгийн бирж дээр байгаа бүх компаниуд заавал ордог. Энэ утгаараа бол дэлхийн хөрөнгийн биржийг Монголын уул уурхайтай холбосон юм гүр болсон арга хэмжээ л дээ. Буюу эн чин тэр дэлхийн хөрөнгийн сан, тэтгэврийн сан энд чин зөндөө олон одоо Америкийн нэг багш, эмч нарын хүмүүсийн тэтгэврийнх нь мөнгө нь явж байгаа шүү дээ. Тэр хүмүүс шиг анзаараа сууж байгаа байхгүй. Гэхдээ одоо манай тэтгэврийн сан тэр Монголд байшаа хийчих юм гээд тэр нь юу болж байна гэдэг нэг өвөө эмээ хоёр хараа сууж байгаа шүү дээ. Тийм учраас Монголд болж байгаа энэ үйлүүдийг бол эхний даяар хөрөнгийн зах зээлийн том орнуудын иргэд ингээд харсан гэдэг тэмдэглэх хэрэгтэй. Дандаа энд нээлттэй байна гэдэг. Хоёрдугаар манай энэ уул уурхай хөдөлгөөрийн сайд Сумья базар чуулганы нээж хийсүүгэндээ бол яг хамгийн сүүлийн тав баримт өгөж байгаа юм л та. Тэгэхээр энэ уул уурхайн эдийн засагт үзэсгэж байгаа үүргийг одоохондоо бид юугаарсэл чадахгүй хэрвээ ямар нэг маягаар энийг багасгах юм бол бид эдийн засгийн хямралд орчдог гэдгийг мэдэж байгаа. 17-ны байдлаар уул уурхай бол Монголын экспортын 90%. Аж үйлдвэрийн одоо бүтээгдэхүүний 74%, дотоодын нийт бүтээгдэхүүний 22%, гадаадын хөрөнгө оруулалтын 72% байна. Уул уурхай гүгээр энэ монголчуудын ууж идэж байгаа юмыг төсөөлөх шаардлагагүй болчихжээ гэдэг факт де факто тийм болсон байна. За мөн энэ оны ихний 7-р сард гэхэд 26 сая тонн нүүрс гаргасан. Уулд 20 дөхөлөд гаргадаг байсан. Энэ жил 30 хүрхэн л дээ. 30 гарч магадгүй. Яг энэ маягаар 35-6 болох юм шиг байл. 765 мянган тонн зэсийн баяжмал гаргасан. Нэг хоёр зэсийн үйлдвэрч нийлээд 9.2 тонн алт, 30,000 тонн молибдений баяжмал, 7.1 сая тонн төмрийн баяжмал ингээд Монгол улс гаргаад байна гэдгийг хэлсэн. Яа өөр нэг онцлог нь бол энэ Эрдэнэс тав тухай компани 30% гаргах ажил нилээд бэлтгэл сайтаа яваад байгаа юм. Хөрөнгө бирж байгаа. Тийм энэ оны эцэгтэл хамаг юм бэлэн болох учиртай. За өөр нэг хэлсэн юм нь оюу толгойн төслийг тэр 9 шидийн шалгалтууд байгаа. Гэхдээ ямар ч үйл ажиллагаад нь цаад болохгүй руугаа явуулна гэдгийг амлаж байна гэж хэлсэн. Цахилгаан станц барина. Зис хайлах үйлдвэр баригдана гэж хэлсэн. Газрын тос боловсруулах үйлдвэрээ барина гэж хэлсэн. Бид бүтс байгуулна, гурван чиглэл төмөр зам шинээр барина, автозам барина, тэгээ хамгийн чухал үндэсний байдлын сангаа байгуулна гэж энэ сайд одоо ингэж мэдгдсэн. Тэгээд хамгийн сонь маань хүний өвөг дотор юм байгаа юм. Энэ бүхнийг хийхэд Монгол улсад 2030 он хүртэл 20 тэрбум доллар хэрэгтэй гэж. Тэгээд оюутлага бидний хамгийн том яриад байгаа төсөл чинь үсрээд хамгийн ихдээ 8 тэрбум одоо дөнгөж орсон байгаа. Гэтэл энэ шиг 2.5 дахин том хөрөнгө оруулалт хэрэгтэй гэсэн. За энэ бол яагаад юм хэрэгтэй байна гэдгийг их онцлж хэлмээр байгаа. Яагаад гэвэл тогтвортой хөгжлийн бодлого гэж байгаа. 2030 он гэхэд Монгол улсын нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгч хүний хэмжээ 17.5 мянган доллар болно гэж байгаа. Одоогийн Солонгос ч юм уу, Чил ч юм уу бол тийм хэмжээнд очно гэж байгаа. 12 жилийн дотор. За тэхийн тулд яах ёстой юм бэ гэдээ тооцоо хийгээд үзсэн лээ.
одоо бол 3800 орчим доллар байгаа. Энийг дөрөв дахин томсгох нь байж тийм үү. Тэгээ 2040 онд Монгол улсын хүн ам 4 сая болох юм байли. А 2030 онд бол 3.5 сая орчим байна. Тэгээд энийг одоогоос дөрөв дахин том байна гэдэг бол ингээд эдийн засгаар хөөгд ахаар энэний өсөлтийг хангахын тулд 3.5 сая хүнд тус бүрд 17.5 мянган доллар ногдохын тулд Монголын эдийн засаг 60 тэрбум байх ёстой юм байна. Буюу өнөөдрийнхөө 6 дахин том. Манайх доллараар ердөөс өсөхгүй байгаа. Ягаад гэвэл доллар төгрөгийн чинь төгрөгний чинь ханш нунаад байгаа учраас. Төгрөгөөр бол ингээд өсөөд тэр бидний яриад байгаа 5-6% чинь бол төгрөгийн өсөлтийн тоо шүү дээ. А доллараар бол Монголын эдийн засаг 10 тэрбум дээр бараг гацчихад байгаа юм да. Тэгэхээр энэ 10 тэрбум долларын эдийн засгийг 12 жилийн дараа 60 тэрбум долларын эдийн засаг болгохын тулд жил болгон 11.6% өсөх ёстой юм байна гэсэн тооцоо гарч байна лээ дээ. За энэ бол их өндөр тоо, хоёр орн тоо, том тоо. Энийг өсөлтийг хангахын тулд уул уурхайгүйгээр төсөөлөх ямар ч арга байхгүй гэдэг одоо дор үрний ойлгох хэрэгтэй байна. Уул уурхайгаа зөв үдэрдмаар байна. Ийм л шаардлага байна шүү дээ. Тэгэхээр энэ одоо энэ хоёр уул уурхай том уулзалт нэг дор болсны одоо ачаал бүтлэгч байна уу? Альсвал энэ хоёр юу нэг сөрөг болон эрэг талаас нь хандаж байна. Энэ яах вэ юм? Уг энэ хоёр нийлүүлээд хийчих бол цаг зав зардал хэмээсээ ашлахын юм болох байсан юм л да. Тэгээ одоо энэ нөгөө яг үл нүрсэн дээрний бодлого байгаа наан бас өөр бодлогод энийг сонсох гэх хүмүүс удаан байна л дээ. Тэгээ цаг 4 хоног болж байна одоо хоног. Уг энэ хоёр нийлэх тухай ярилцсан юм бэлээ. Ойтонгоос нийлж нэг хийсэн дээр байх. Нийлээд 2 юм 3 хоног 4 хоног хийжсэнээс. Гэтэ энэ удаадаа нөгөө хятадын нүрсний байгууллагууд яам дарга нартай хамтарч хийсэн учраас энэ удаа даваад ийм аягаар хийгдсэн гэж би ойлгосон. За Discover Mongolia дээр бас нэг яригдсан зүйл бол за Эрдэнэс Монгол компани бол за Эрдэнэ үйлдвэрийн төрийн өмчийн одоо хувийг бол эзэмшнэ. Одоо тийм учраас бол энэ Эрдэнэ үйлдвэрийг бол ер нь удирдана гэсэн ийм утгатай нэг мэдгэл бол хийсэн байл Эрдэнэс Монгол компани захирал. Тэгэхээр энийг та ер нь юу гэж харж байна? Тэгэхээр Эрдэнэс Монгол гэж ярихаар нэг 51% байгаа 49% байгаа. Ийм л асуудал гардаг. 51% нь маргаагүйгээр төрд байгаа учраас ингээд нэг юм. Ер нь Эрдэнэс Монгол гэж компани дор томоохон бүх компаниудыг уул уурхайн компаниудыг оруулъя гэсэн юм бол байгаа л да. Гэхдээ энэ бол хит том компани болох магадлал өндөр. Одоо Эрдэнэт орчих юм бол оюутлогоо шаварцсан байгаа. За тэгэхээр зэрэг энэ Монголын энэ компани чинь том болохоор ерөнхий захирлын булаацлах төлөө тэмцэлд хүчтэй болно гэсэн үг л дээ. Тэгэл ингээд улс төрчид гараад өөрийн хүнийг томилох гэдэг нэг хүний нөгөө хүнээ томилох гэж нэг жил алдаа тийм ээ. Гэх мэтэр өдөө бид нар нэр юм хөл рүүгээ мөн ихийн бодож явах юм аа. За дараагийн асуудал энэ дээр Эрдэнтийн 49% юу яасан бэ гэдэг асуудал. Юу болсон бэ гэсэн асуудал өөрөө ирэхгүй гарч ирж байна. Энийг сонинд Эрдэнэсний 49% бол Монголын компани худалдаж авсан. Түүнийг нь одоо ингэж буруу авсан гэсэн тэгсэнгээд засгийн их хурлын тогтоол гарцсан. 17 оны 2 дугаар сарын 10-ны өдөр их хурлын тогтоол гараад энэ бүх энэ юунуудыг улсын мэдээлд авах ёстой гэсэн тогтоол гарсан юм байл. За тэгсэн чинь үүнийг нь шүүхтэй хотын шүүх болохоо зэрэг нь буруу байна гэсэн. Үндсэн хуулийн сэтгүүл зөв байна гэсэн. За ингээд энэ бол Монголын шүүх аль зэрэг талцсан хуваалцсан те хин ямар шийдвэр гаргадаг те энэ бүхнийг бол бид тэтэй зүгөө харж байгаа. Би энэ дээр энэ улсын хурлын гишүүн Бацаандан 84 оны 4 сарын 6-нд үндсэн хуулийн цэцгийг их хурлаар ярихдаа хэлсэн зүйлийг та бүхний анхаарал хандуулъя. Энэ хүн бол ингэж хэлсэн. Эрдэнэтийн 49% худалдаа хөгжлийн банкны бүлэглэл Монгол улсын 10 гаруй хуулийг зөрчин авсны тогтоосон шийдвэрийг үндсэн хуулийн цэц гаргасан гэж Бацаандан гишүүн хэлсэн. Мөн тэр бид дөрвөн банктай нэг нөхөрт барьцаалагдаад байна шүү дээ. Интер Капитал, Улаанбаатар худалдаа хөгжлийн банкуудыг банкнууд шүү. Санжийн Баяр тэргүүтээ маны 51%-ийг булан авах гэж байна. 49%-ийг Элбэгдөөр тэргүүтээ авах гэж байна. Ингээд тусгаар улсын дотоод хэрэгт энэ нөхрийг оролцуулж байна. Алдагдсан төмрийн орд хөтлийн орд 49% хөтлийн ордын 49% буцаж авах ёстой гэж хэлж исэн бол Бацаандан гишүүн юм дарж гишүүн. Бүлэглэлийн хумс хуулийн хяналтын байгууллагад дэндүү гүнзгий гүн шигдэж бэхцээ. Арднаас эдийг улсын хурлын гишүүнээс эгүүлэн татна гэж 14 хоног ярьсан. Дараагаар нь хүн дайрлаа гэж үтгсэн. Үндсэн юу лээ нөгөө улсын дээд шүүхийн захиргааны хэргийн шүүхийн танхимын тэргүүн нь Бацаахан
худалдаа хөгжлийн банкд ажиллаж байсан. Үндсэн хуулийн цэцгийн гаргасан шийдвэр үндсэн хуультай ижилхэн баримтаа гэтэл маргаан үүсгээд байна. Улс төрийн их мэдл одоо байгаа улс төрийн бизнесийн бүлгэрэл байгаа нөхцөл энэ асуудал өөрөөр шийдэгдэхгүй гэсэн ингэж нэмд орж байгаа тэр нэг маргааныг үүсгээд байна гэж хурдлах хэлсэн. Тэгээд би бол юу бодож байгаа гэхээр энэ хоёр шүүхийн хоёр шатны хоёр шүүхийн өөр зөрүүтэй шийдвэр гарч байна. Энэ бүх ингэ юу харуулж байгаа гэхээр үнэхээр Монголын шүүх ямар хэмжээнд талцсан байна. Улс төрийн бүлгэлүүд ер нь ямар хэмжээнд одоо ингэ харилцсан барьцаалсан байна гэдгийг л харуулж байгаа. Нэг үнэн гэж хоёр үнэн гэж байхгүй шүү дээ. Тэгэхээр за өмнөх юм дээр гарч ирсэн. Эрдэс баялагын биирж байгуулна гэж ер нь төрөсгөөс ярьж байгаа. За ийм биирж байгуулснараа ямар өөрчлөлт гарах бол? Тий энийг бол Эрдэнэс Монгол компани санхүү эргэлсэн захирал Ганболдог гэдэг хүн нэлээд дээрээс ярьж байгаа. За энэ үүж ярих юм байна. Ер нь бол энэ төрөөс эрдэс баялагын салбартаа баримтлах бодлогыг 14 онд баталсан. Эрдэс баялагын бииржийг байгуулах зорилго баримтлах зарчмыг тодорхой тусгасан байдгийн байна. За тэгээ яасан гэхээр бүр эрдэс баялагын бииржийн тухай хуулийн төслийг засгийн газрын хуралдаанаар 16 оны 4 сард хэлэлцсэн юм байна. А тэгээд яасан гэхээр тэгээд улс их хурд бариаггүй юм байна тэр хуулийг. Яагаад? Үнд цаасны зах зээлийн тухай болон хөдөө аж ахуйн гаралтай бараа түүхүүдийн биржийн тухай хуулиудыг одоо тэр бүрэн хэрэгжүүлж байгаа тийм. Тэрийг зохицуулах хэрэгцүүн орчинд одоо бүрдээгүй байна аа ингээд 2020 он хүртэл хүлээе яа гэсэн юм гарсан байна л да. Тэгэхээр энэ ер нь юу гэсэн бэ үгүй гэхээр бирж байгуулна гэж үгсэн хөөхтэй зэрэг одоо энэ манай Монголын одоо энэ за нүүрс гээд одоо бод арт биш байхад нүүрс зис энэ бүгдээр ингээд дотоод бирж дээр ингээд зарагдаж байна гэж хэлээд авах хүмүүс нэндээс авах нь л дээ. Тэгэхээр ямар давуу тал бий болно гэж энэ хүмүүс үзэж байгаа байх тей зэрэг үн нь бол одоо ингээд арай сайн болно гэх мэт тей нөгөө бид нар шиг юм бид бүтсэн юм баг байгаа оронд эндээс гараад хаан зарж байгаа тус дээр нь очиод авах бид хотод ирчээ зарж байгаа биш шүү дээ тийм. Тэр аймгийн тим суунд байгаа, тим центр дээр байгаа гадраас тим баг тэр нөгөө чанарын баталгаа хийж өгж байгаа юм. Дандаа future буюу ирээдүйн худалдан авалтын ажлыг бий шийдэж байгаа шүү дээ. Тэгээ энэ минийгээ бас тооцох байхаа. Тэгээд бодвол тодорхой цаг хугацаанд ирэхээр ямар ч гэсэн 2020 он хүлээн гэсэн байна. Тэгээ ийм ингэж бодож байгаа юм. За зөвхөн бид нар энэ юу бэ анзаарсан бэ гэхээр энэ Discover Mongolia дээр бас тутуу яригдсан зүйл байна гэж бодож байна. За энэ бол одоо энэ нинжа буюу энэ байгалийн баялагийг татваргүй нууцаар олборлуулдаг асуудал. Хуулиар бол энэ одоо болохоо байцсан. Тэгээ эднэртээ ийм хөөрхөн сайхан нэр өгөөл ингээл толгойг нь нийлээл хуулиа зөрчүүлээл татваргүйгээр алтаа гаргуулаад ингээд хитгэн хүмүүс үндсэндээ хулгайчж байгаа шүү дээ. Тэгэхээр энийн тий одоо тэгэхгүй хөхтэй зэрэг алтаа гадах шагаа алдаад идэх хил хязгаар нь ч одоо хамгаалч чаддгүй том ч юм байна. Наад бол нь чадлгүй ч юм байна. Энэ асуудлын тухай гүнзгий ярих хэрэгтэй ярьсангүй ээ. Яг дурдж ирсэн л да. Гэхдээ бол тийм асуулт хариултын хэмжээ. За хоёр дахь нь татварын орчин бас баталгаажаагүй байгаа маа. Бараа 12 жилд 20 тэрбум доллар татахын тулд одоо чимэл за лиценз асуудал байдаг. Лицензийг ингээд дамжуулахад 30% татвар авна гэдэг юу боловс нөгөө хувьцаа эзэмшиж байгаа компаниуд аягүй хэцүү болчих жоох байхгүй. Хин нийцийн хэрэглэгч энэ төргээд. Тэгэхээр энэ хуулийг өөрчлөё гэдэг нэг багц хууль батлсан байгаа. Тэр нь багц хуулийн санд гаргасан байгаа батлагдаагүй байгаа. Харин түүнийг одоо 30% оронд нөгөө хувьцааны үнийн зөрүүнөөс олж байгаа capital gain гэдэг нь шүү дээ. Тэрнээс олж байгаа ашгаас нь 10%-ийн татвар авъя гэхээр одоо ярилц тохирсон байгаа. Энэ тухайга одоо дэлгэрэнгүй сая ярих хэрэгтэй байсан гэж бодож байна. За гурав дахь асуудал байгаль орчны нөлөө буюу усны асуудлаар яг усыг хин ингээд байгаа юм бэ? Гэдгийг тодорхойлохгүй жахаал нинжа дээр ахаал нөгөө зөвшөөрлөгүй байгаа хүмүүс дээр ахаад л энэ нөгөө дүрм журмаа сахихгүй байгаа энэ компаниуд нь юм уу? Эсвэл үнэхээр хувьцаа гаргасан тэр том компаниуд нь тэгээд байгаа юм уу гэдгийг яг тодорхой ялгаж ярихгүй бол хавтгайруулад ярихаар зэрэг нөгөө гүйх нохойд яах нохой сад үлээ ингээд ердөөс юм явуулахгүй нэг талаасаа нөгөө талаасаа орон нутгийнх ингээд нөгөө авах ёстой роялти буюу ашиг тогтоомын төлбөр ашигласны төлөө төлбөрийнхөө 30% нь орон нутгийг авахгүй байгаагаас улбаадад хөдөө одоо Монгол улс даяараа одоо энэ уул уурхайд одоо маш дургу болсон. Энэ асуудлыг одоо ярихгүй бол юуны чинь 2030 онд нэг хүн тийм орлого олох вэ гэдэг асуудал бий болж байна гэж хэлмээр. За ингээд 3 дахь дөрөв орцгой. За өнгөрсөн 7 оногт болсон нэг үйл явдал бол Монгол Улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттуулга бүхэн өргөөг төрж шилжүүлж авья гэсэн ийм мэдэгдлийг албан бичгийг л ерөнхий сайд хургуулсан байна.
За ер нь бүхий өргөөг анх барихад нь бол улсын төсөөс 800 сая төгрөг, за Монгол үндэсний бүхий холбооноос бол 322 сая төгрөгийг бол хандив тусламж маш олон байгууллагууд, маш олон байгууллах хувинаас цуглуулж ингэж барьсан байна. А тийм учраас за томгийн газрын дарга зэнх болд бол ер нь бол төр зүгээр мартсан өмчий бол авах гэж байгаа. Тэрнээс биш аль нэгэн хин нэгний өмчийг бол булааж авах гэсэн юм байхгүй гэсэн ийм бас мэдгэдлийг хийсэн байлаа. За мэдээж бүхий холбооноос бол за энэ бол үндсэн хуулийн зарчмыг зөрчсөн ийм үйл явдал шүү гэсэн бас мэдгэдлийг бас давхар хийсэн байлаа. Тэгэхээр энэ одоо үйл явдлыг та юу гэж дүгнэж байна? Ер нь бол төрийн үүрэг бол бүх төрлийн өмчийг хамгаалах ёстой болохоос өөрөө хөдлөж аваад явах үүрэг биш лээ. Өөрөө аваад явах үүрэг биш. Абд даже хөдлөж явах ёстой тийм ээ ер нь. Яг би тэр бүхэн өргөө мөргөө тэргээр нь ярихгүй байл. Ерөнхий утгаар нь томоор ярихад бол төр бол бүх төрлийн өмчийг хамгаалах үүрэг. Харин өмч бол манай төрийн, нийтийн, хувийн гэх мэт ялгаатай байгаа. А энийг нэг сайхан бүртгэж авахгүй байгаа. Аль нэг тал нь энэ гурван янзын өмчийг нөгөө тал руугаа шилжин гэх юм бол өмч хөрөнгөний хувьд бол хөдлөж авсан байх шээ. Тэ. А би чам тэгэхэд мөнгө өгс одоо өрөндөө амна энэ гэдэг бол тэгэд тохироогүй бол тэгж болохгүй лээ. За тэгээд ч одоо Монголд Монголын төр дахиад нэг ордон хэрэг байна уугүй юу гэдэг талаас нь харъя л да. Бидний зүгээс харъя. Ягаад гэвэл тэр алдагдaltaй ажиллах юм бол дахиад бидний татварын мөнгөөр нөгөөс санхүүжүүлнэ ш. Тэгээд төрийн бүх ордонуд нь бүгдээрээ алдагдaltaй байгаа ш. Дахиад нэг хэдэн юуны хамаагүй нэг ордон аваад тэр нь алдагдalt төрийн өмч байна гэдэг чинь нэг намын дарга намын томилт очно заа ёо. Тэр хүн заавал ашиг алдагдaltaй ажиллаулна. А тэгэхээр бид нар төсвийн мөнгөөс аван тийм шаардлага биднэрт байхгүй гэж бодож байна. Тэгэхээр юу төрийн бүх хөрөнгө ашиггүй байгаа учраас за дараа нь тэр шүүх нөгөө юу шүүх маргааныг зохицуул шийдвэр гаргах ёстой. Тий ерөнхийлөгчийн шүүх энэ имерхүү хөрөнгөний асуудлыг шийдэх ёстой шүү дээ. Тэгээд ер нь бол хамгийн зөв арга нь бол миний бодлоор эдийн засгийн зүгээс харахад бол энийг олон нийтийн хувьцаат компани болгоод тууц тавиалгаад тууц нь ерөнхий захиралтай гэрээгээ хийгээл одоо энэ хэрэглээд байгаа нөхцөлд нь хувьцаагийн хөдөлж явах боломжийг өгөөл. Тэгэл тайлан гаргадаг хөндлөнгөөр хянуулдаг ийм амархан шийдэж болох юмыг одоо ингээд ахаад улам шийдэхгүйгээр бүр хэрвэл болгоод ингэ шаардахгүй гэж бодож байна. Одоо бүхэн өргөөг нийгэмчлүүд цаашаа бас цирк хийх гэдэг юм уу бусад хөвчлсэн объектуудыг нийгэмчлэх ийм ажил руу орно гэсэн боломжтой бас байна л да тий. Мэдээж нэгэнт л ийм инцидент гэдэг юм. Нэг ийм тохиолдол гарах юм бол төр ингээд нэг хүмүүс хэрэглээд байхаар нэг юм авчиж шээ тий. Тэгэхээр тийм юм зөндөө байгаа шээ. Циркийнхан байна. За тэгээд нэг хуучин кино театрууд байна. Арт кино театр байна. За хэрвээ төрийн өмчийн төсвөр төрийн төсвөр бүтсэн зүгээр төрөх гэх юм бол тэгвэл Монголын үйлдвэрчний үйл юм байшин байна. Захиалчдын байшин байна. Эвлийн төв хороо гэж байсан хууч одоо залуучуудын энэ бүх байшингуудыг буцааж авах болох нэ. Ийм юм одоо чивэл дараагийнх нь үед одоо ингээд шал дэмий байшин цуглуулсан ийм алхам битий болчоосоо хэдхэн хүмүүсийн хэр үлийг янзаж чадахгүйгээсээ болоод. За тэгээд ер нь Монгол Улс бүх үндсэн хөрөнгөө газраа тоолоод эзэнтэй болгох шаардлагатай байгаа гэж ахиж харуулж байгаа юм да. Ерөнхийлөгчийн зүгээс одоо ийм санал гаргаж байгаа нь хэр зөвхөстэй вэ? Ер нь ерөнхийлөгчийн хийх ёстой одоо чиг үүргийн хүрээнд хамаарах зүйл үү, хамаарахгүй зүйл үү гэж байна. За яг хаа тэр зөрчил тэмцэл туйлдэ хөрсөн гэсэн үг хэлсэн байсан шүү дээ. Тэгээд гэтээ бол шүүхийн шийдвэр л эцэх байна шүү дээ. Ерөнхийлөгчийн шийдвэр биш шүү дээ. Бүтцээрээ тийм юм ээ чинь. Тэгээд ямарч аргумент өгсөн гэсэн тэр хий шүүхийн шийдэх ёстой шүү. Тэгээд даван заалддаг. 2-3 даван заалддаг. Тэгээд даван даалцсан байлээ л. Ер нь бол шүүхийн шийдвэрийг хүлийн зөвшөөрөхгүй байх гэдэг бол их том асуулт л да. Төр сул байгаа харуулж байна. Шүүхийн эрх мэдэл сул байна. Бодиттой бус хараат бус шийдвэр гаргаж байна. Энэ бүхнийгээ засч ансахгүй бол энэ бүхний өргөвчн зөвхөн нэг симптом илрэл болохоос биш. Цаана томоохон өвчин ба шүү дээ. За ингээд манай нэвтрүүлгийн цаг энэ хүрээд өндөрлөж байна. Анхаарал хандуулсан үзэгчтэй охин маш их баярлаа. Баярлаа. 8 цагаас манай нэвтрүүлэг англи хэлээр явах болно. Бас үзэж сонирхорой. Тэгтээ.